За, тэмээ хариулаас бид нар биш ээ, та нар л дорголчод байгаа байхгүй юу? За, нэгдүгээр асууя. Өөш. Аа, үгүй та л өөрөө хэлсэн шүү дээ. За, бид нар хууль зүйн байнгын хороон дээр улсынхаа төсвийг ярьж байна. Тий. Тэгээд хууль зүй дотоод хэргийн сайд чинь хаана байна? Тэгээ ерөөсөө хариулахгүй. Хууль зүй дотоод хэргийн сайдтай болох талаар юу хийж байна? Хэзээ болох юм бэ? Би нэг эрх баригчдаас асууж байна. Бүгдээр л дарга болох гээд гүйгээд идэм билээ. Тэгээд ганц одоо ерөөсөө энэ засгийн газрыг би сүүлийн үед энэ гэмт хэрэгтэй тэмцэх гэж оролдоод байна гэж үзэж байгаа. Уул нь болсон өдрөөсөө эхлээд тэмцэх ёстой байсан байхгүй юу? Их оройтч тэмцэж байна. Тэгээ нэн яаралтай хууль зүй дотоод хэргийн сайдтай болъё. Хууль зүй дотоод хэргийн сайдгүйгээр бид нар энэ одоо хууль зүйн салбарын төсөв хэлэлцнэ гэдэг чинь учир дутагдaltaй л байгаа байхгүй юу? За, энэ асуултанд хариулаарай. За, нөгөө талаар энэ шүүхтэй холбоотой төсөв яг хуулийнхаа дагуу орж ирсэн үү? Энэ чинь бас арай тусгай замаар явдаг шүү дээ. Хэн нэгэн сангийн сайд ч юм уу, хэн нэгэн дарга тэрнийг гасаж өрөөд байдаг юм байхгүй. Сая үндсэн хуулийн цэцийн энэ юм умнаас харж байхад бол энэ шударга ёс бүх юм бол тэр цэц дээр шүүх дээр л очиж нэг тийшээ болдог. За, нөгөө талаар бол энэ хууль зүйн салбарт энэ гэмт хэрэгтэй тэмцээд хууль бусаар хөрөнгөжсөн энэ хуулийн зүйл заалтанд байгаа байх. А энэний дагуу хичнээн хэмжээний мөнгө төгрөг орж ирж байна вэ? Ирэх жил одоо хичнээн хэмжээний мөнгө орж ирэх юм. А би бас гайхаад байгаа. Тэр офшор бүс гэж байгаа. Тэр засгийн газар офшор бүсээс Сингапурыг, Швейцарыг гассан гэдэг нь үнэн юм уу? Хэзээ гассан юм? Ямар учраас гассан юм? Хэрэв тийм бол бусд нь офшор гэж ямар үнэлгээгээр гасаад байдээ? А тэгээ офшорт тэр иргэд ярьж шít. Мэдээлж байна. 180 сая доллар тэр дансанд байж байна гээд. Тэр гүтгээд байгаа юм уу? Эсвэл байгаа юм уу? Одоо энэ тендер шалгаруулж байгаа хэдхэн компаниуд л байдаг шүү дээ. Энэ нүүрсийг зөөдөг оптик гэрээ гэдэг ганцхан юм уу хоёрхан компани л байна шүү дээ. Гэхдээ энэ нүүрсний хулгай мулгайтайгаа яаж тэмцээд байгаа юм бэ? Энэ тэмцсэний үр дүнд ямар орлого орж ирж байгаа юм бэ гэдэг зүйлийг би асууя. Энэ ажлаа хийж гинүү хийхгүй гэнэ үү? А цэргийн албан хаагч бол тушаал захирагдаг. А хуулийнхан бол хуулин захирагдах ёстой шүү дээ. Даргад биш. Аль нэг намд биш. Хэнээс асуух уу, дарга? За, шадар сайд. За. За, Учрал сайдын микрофоныг өгье. За. За, хууль зүйн байнгын хороонд за манай одоо хуулийн байгууллагуудын төсвийн талаар ярилцж байгаа. Тэгэхээр төсөвтэйгөө холбогдуулаад нэмэлт мэдээллээ төсвийн ерөнхийлөн захирагч нар бас өгөх байх. За, тэгээ энэ Ганбат даргын санал бол маш зөв. Төсөв хэлэлцэж явах үед за хууль зүйн сайд томилогдох ёстой. Тэгээ хууль зүйн дотоод хэргийн сайдаар Монгол Улсын ерөнхий сайд үндсэн хуулиар заагдсан онцгой бүрэн эрхийнхээ хүрээнд хууль зүйн дотоод хэргийн сайдаар одоо Баттөмөрийн Энхбаяр гишүүнийг нэр дэвшүүлсэн. Ингээд их хуралд танилцуулаад тангараг өргөснөөр ажилдаа орох ёстой. Тийм цаг хугацаа бол хангалттай байсан. Энэ төсөв яг хэлэлцээд энэ ажлын хэсэг гарах үеэр хууль зүйн сайдаар одоо Энхбаяр гишүүн томилогдсныхаа дараа энд одоо асуудлаа өөрөө ярих ёстой байсан. Гэтэл одоо энэ хууль зүйн сайдын томилгооноос болоод засгийн газар огцрох эсэх асуудал дээр одоо ингээд тулчаад байгаа. Тэгэхээр үнэхээр одоо цаашдаа энэ чинь их хурал дээр ажлын хэсэг гарчлаа. Энэ төсвийн болон ерөнхийлөн захирагч нарын за энэ хууль зүйн салбарт хийгдэх олон шинэчлэл, энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх асуудал, энэ авилгатай тэмцэх энэ бодлого үйл ажиллагааг явуулахын тулд. Шинээр томилогдох хууль зүйн сайд энэ үйл ажиллагаанд оролцмоор байгаа юм аа. Одоо яг үнэндээ эзэнгүй болчиход. Тэгэхээр хууль зүйн дотоод хэргийн сайдыг томилох энэ ерөнхий сайдын энэ бүрэн эрхийг хэрэгжүүлж их хуралд танилцуулах ажлыг одоо маш яаралтай хийж өгөхийг одоо бид нар хүсэж байгаа. Тэгээ ингээ бичиг нь очсон ингээл хүлээгдээд байгаа. Танилцуулаад захирамж гаргаад болоо шүү дээ. Тэр чинь бол ерөнхий сайдын олгогдсон эрх нь. Тийм учраас бас их хурлын байнгын хорооны дарга, за их хурлын гишүүд та бүхнийг энэ хууль зүйн сайдыг их хуралд танилцуулах ажлыг одоо нэн даруй одоо зохион байгуулахад туслалцаа үзүүлээч гэж хүсэж байна. Тэгвэл одоо энэ Энхбаяр гишүүн бас энэ төсөв мөнгө рүүгээ орохгүй бол бас болохгүй шүү дээ. Одоо энэ хуулийн байгууллагын төсвийн ерөнхийлөн захирагч нар чинь хэнд асуудлаа ярихаа мэдэхгүй болцсон ийм л нөхцөл байдалтай байна. Тэгээ байнгын хорооны гишүүд ч гэсэн. Тэгээ нэг талдаа гаргаад ингээд томилох бол томилоод, танилцуулах бол танилцуулаад ингээд явж туслаач ээ л гэж одоо байнгын хорооны дарга эрхэм гишүүдээс хүсье.